Орой мэдээ хүргүү үзэгчтэй MBC News мэдээллийн хөтөлбөрийн шинэ 7 хоногийн даваа гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхон анхаарлаа хандуулна. Өнөөдөр улаан загалмай өдөр тохиолж байна. Улс аймгийн уулуурхаан анх дахь зөвлөгөөн болж байна. Төвийн бүсийн хурдан морины уралдаанд 10 сумын хурдан хөлгүү тоос өргөлөө. Бизнес эрхлэгчид спортоор өсөлтөө. Авиас 2017 тэмцээний А төрөл амжилттай болж өндөрлөө. Энэ жилийн Авиас 2017 тэмцээний шүүтэд багш сурагчид дурж байлаа. Хутулбur 2 дугаар сургуулийн хамт олон наадмын талбай нь ойр орчин хогийг цэвэрлэлээ. Чандам нэрдмахлах сургууль 2016-аас 2017 оны хичээлийн жилийн тайлангаа тавьж хэлэлцүүллээ. Хутулбur 1 дугаар сургуулийн 1-р ангид сурагчдын эцэгчүүдийн дунд гар бөмбөгийн тэмцээн боллоо. Эдгээр хүмүүст мэдээллийн дэлгэрэнгүй анхаарлаа хандуулна. Мэдээлж байна. Өнөөдөр олон улсын улаан загалмай улаан хавирган сар нийгэмлэгийн өдөр тохиолж байна. Энэ хөдөлгөөний үндсийг бүрэлдүүлэгч хүмүүсийн сайн дурынхаа учир сайн дурынхны өдөрч гэж олон улсад нэрлэдэг байна. Энэ өдрийг улаан загалмай хөдөлгөөнийг санаачлагч Нобелийн шагналт Анри дүүнерний мэдээлсэн өдрийг тохиолдуулан тэмдэглэдэг байна. Улаан загалмай нийгэмлэг нь хүний амнаас эрүүл мэндийг хамгаалж хүн бүрийг хүндэтгэх хамгаалах зовлон шаналлыг нь хөнгөвчилж тус дэм болох зорилготой байгуулагдсан олон улсын хүмүүнлэгийн хөтөлбөр юм а. Одоогоос 140 гаруй жилийн тэртээ дайны талбарт шархтаж амнаас эрүүл мэнд нь аюулд учирсан ч эмнэлгийн тусламж авч чадахгүй үхэл амьдралын заг дээр аврал инрэл тусламж хүлээн байсан олон мянган дайчдад Швейцарын сайн санаат залуу Анри дүүнэн орон нутгийн ард иргэд буюу сайн дурынхны оролцоотойгоор анхны тусламж үзүүлж эхэлсэн цагаас улаан загалмай хөдөлгөөн үүссэн төвхтэй. Монгол орны хувьд дэлхийн 2 дугаар дайны эхний нөхцөл олон оронд үүссэн тэр үед халах голын тулдаан эхэлж улсын баг хурлын тэргүүлэгчид Монголын хэрэгсийн эвлэл байгуулах тухай шийдвэр гаргасан бөгөөд улмаар 1939 онд Монголын улаан загалмай нийгэмлэгийг байгуулсан байна. Монголын улаан загалмай сайн дурынхны халах голын дайнд шархагдсан цэргүүдэд цусаа бэлгэлэх, асран сувлах зэргээр хүмүүнлэгийн үйлсийг санаачилж анхны тусламж үзүүлж байжээ. Өнөөдөр Монголын улаан загалмай 97187 гишүүд дэмжигчид 8960 гаруй мэрэгсэн сайн дурынхан 703 анхан шатны хороо, 32 дунд шатны хороод, 54600, 54406 өсвөрийн улаан загалмайчид, 17025 залуучуудын улаан загалмайчид, 4201 онцгой гишүүд, хүмүүнлэгийн 672 гишүүн байгууллага, 1084 хүндэт донор, 151 нэгүүлсэн гүйцэтгэн, 314 нэгүүлсэн гүйцэтгэн манлан малчдыг нэгнэнд нэгтгэсэн хүмүүнлэгийн үндэсний сүлжээ болон өргөжж байна. Олон улсын улаан загалмай улаан хавирган сар хөдөлгөөний дүрмд олон улсын хүмүүнлэгийн эрх зүй, Женевийн конвенцэд улс орнуудын засгийн газар нэгдэн орсноор тухайн улсад цорын ганц үндэсний улаан загалмай нийгэмлэг байгуулагдсан хүмүүнлэгийн үйл ажиллагаа явуулна гэж заасан байдаг. Энэ нь нэгдэн орсон улс орнууд дэлхийд дахин хүмүүнлэгийн хөдөлгөөний бүрэлдэхүүн хэсэг болж үндэсний нийгэмлэгүүд нэг нь ижил хууль дүрм бүтэц зохион байгуулалт үйл ажиллагааны үндсэнд 7 зарчим тулгуурлан ажиллахыг тодорхойлж байгаа юм а. Монгол улсын засгийн газар 1959 оны 9-р сарын 15-ны өдөр олон улсын хүмүүнлэгийн хууль нэгдэн орж Монголын улаан загалмай нийгэмлэг нь олон улсын улаан загалмай улаан хавирган сар нийгэмлэгүүдийн холбооны 84 дахь гишүүрэн болсон билээ. Өнөөдөр олон улсын улаан загалмай улаан хавирган сар хөдөлгөөний бүрэлдэхүүнээр дэлхийн 189 орныг дорж хүмүүнлэг нь улсад хамтран ажиллаж байна. Монгол улсын их хурл 2000 оны 4-р сард баталсан Монголын улаан загалмай нийгэмлэгийн эрх зүйн байдлын тухай хуулиар улаан загалмай нийгэмлэгийг Монгол улсын нутаг дэвсгэр дээр хүмүүнлэгийн салбарт төрдөө нэмэлт хүч болж ажиллах цорын ганц үндэсний нийгэмлэг мөн болохыг баталгаажуулсан билээ. Тэгвэл олон улсын улаан загалмай өдрийн хүрээнд аймгийн улаан загалмай хорооноос Гивамбатрийн талбайд цэцэрлэгийн хүүхэд багчууд болон ерөнхий боловсролын сургуулиудын өсвөрийн улаан загалмайч сурагчдыг хамруулсан томоохон арга хэмжээг зохион байгууллаа. За өнөөдөр олон улсын улаан загалмай өдөр байгаа. За 1863 онд анх олон улсын улаан загалмай байгууллага одоо үүссэн төвхтэй гэж үздэг. Ингээд 154 жил дэлхийн үндэсний уран хүмүүнлэгийн ажил одоо зохион байгуулагдаж байна. Дэлхийн 190 гаруй орн одоо улаан загалмай улаан хавирган нийгэмлэгт одоо нэгддэг байгаа. Тэгээд дэлхийн бүх улс орнууд яг энэ 5 дугаар сарын 8-ны өдрийг улаан загалмай өдөр болгож тэмдэглэдэг юм сайхан одоо төвхтэй байгаа. Тэгээд мөн 2011 онд Монгол улсын засгийн газар энэ 5 дугаар сарын 8-ны олон улсын улаан загалмай өдрийг хүмүүнлэгийн өдөр болгож тэмдэглэх шийдвэр гаргасан. Тэгээд энэ болохоор одоо Монголын бүх хүмүүсийн хүмүүнлэгийн өдрийг одоо мэндийг хүргэе. Тэгээд энэ дэлхийн онцгой болон хаан хүн ядарч өдөрч амсаг мэрэгчэн тэр цаг дээр хүрч үйлчилдэг хүмүүнлэгийн одоо хөдөлгөөнд хүнлэг сайхан сэтгэлтэй хүмүүсийг нэгтгэж одоо байдаг. Энэ одоо байгууллага маань одоо түүхэн өдрийг тохиолдуулан улаан загалмайд хувь нэмрээ оруулж хамтран ажиллаж дэмжлэг үзүүлдэг олон мянган улаан загалмайч зогсчултаа бас энэ мэнд хүргэе. Одоо баярснаа бас илэрхийлье. Тэгээд энэ цэцэрлэгийн хүүхдүүдийн дунд багчуудын улаан загалмайчид ерөнхий боловсролын сургуулиудын хүүхдүүдийн дунд одоо энэ дуу
чагсаалын үйлчлэг гимнастикийн тэмцээний 9 жилдээ зохион байгуулж олон жил болсон ажил байгаа. Энэ хүүхдүүдийн хүмүүлийн чиглэлийн ойлголтыг нэмэгдүүлэх эдний одоо тийм ээ эдгээрийг хөгжүүлэх авьяас чадрыг бас хариуцлагатай одоо үйл ажиллагаанд оролцох ийм чадамжийг олгох гэдэг олон чиглэлтэй энэ тэмцээн байгаа. Тэгээд энэ одоо манай цэцэрлэгүүд маш сайхан бэлдэж ирсэн харагдаж байна. Ингээд усынхаа нийт ард иргэд өсвөрийн улаан загламжтай одоо 19 суманд 25 анхаарчны хороо ажиллаж байгаа. Тэгээд бүх одоо гишүүд дэмжигчтэй бас баярын мэнд хүргэе. Ингээд хүмүүнлэг үйлс бол хүч дэлхийд одоо төвөнд дэлгэрсэн юм хөдөлгөөн. Тэгээд иргэн болгоно хүмүүнлэг үйлстэй улам их одоо хамтарч ажиллаж сайн үйлсийг мэдээж хамтдаа одоо ажиллаж амьдрах ийм сайхан одоо цаг үе дээр амьдарч байгаа. Ингээд дахин одоо баярын мэнд хүргэе. Дагоматын бүх цэцэрлэг сургуулиудын хүүхдүүдийн өдөрлөг болж байгаа. Өнөөдөр дэлхийн хүмүүнлэгийн байгууллагын өдөр 5 сарын 8-нд дэлхийн өнцөг бүлгэнбөрт сайн санаатай, сайхан сэтгэлтэй 3 настаас 2 настайгаас 80, 90, 100 настай бүх хүмүүс сайн санаад, сайн сэтгэлтэй хүмүүс чинь өнөөдөр нэгсэн хаагаад нэгж байгаа ийм сайхан өдөр аа. Өнөөдөр Улаан сумын 10 жилийн сургууль болно. 10 жилийн сургуулийн хүүхдүүдийн дуу чагсаал цэцэрлэгийн хүүхдүүдийн гимнастик гэсэн удаа юм өдөрлөг болж байна. Өдөрлөг ажиллагаа хийж байна. Бүгдээрээ ингэж хүмүүлийн нэгцээ гэсэн өнөөдөр дэлхийн бүх хүн зүйлд нэгж байгаа өдрөө. Монголын улаан загалмаа нийгэмлэг нь төр захиргааны байгууллагатай харилцахдаа бие даасан байдлаа хадгалж, төрийн хүмүүнлэгийн үйл ажиллагааг хэрэгжүүлэхэд төрдөө нэмэлт хүч болон ажиллаж, ирсэн үндэсний нийгэмлэгийг бэхжүүлэхэд бүх талаар хамтран ажиллаж байгаа юм а. Байгалийн гамшигт авагдчихгүй хүчин зүйлс, бүс нутгийг хамарсан халдвар төвчин, зэрэг томоохон сорилтыг даван туулахад байнга тусалж, дэмжлэг үзүүлж, Монголын улаан загалмаа нийгэмлэгтэй хамтран ажилладаг олон улсын улаан загалмаа, улаан хавирган сар нийгэмлэгүүдийн холбоо, олон улсын улаан загалмаа хороо болон үндэсний нийгэмлэгүүд, нэгдсэн үндэсний байгууллагын төрөлдсөн байгууллагууд, хандивлагчид болон бусад байгууллага хүмүүст олон улсын улаан загалмаа нийгэм, олон улсын улаан загалмаа өдрийн мэнд хүргье. Хүмүүнлэгийн үүс бүхэн өргөжин дэвжүүл тухай. Дараагийн мэдээ. Улс аймгийн уулуурхайн зөвлөгөөний энэ сарын 8-9-ний өдрүүдэд Улаангомтод болж байна. Тус зөвлөгөөнд уулуурхай яамны төлөөлөл аймаг сум удирдлагууд болон манай аймагт уулуурхайн чиглэлээр хэрэгжиж байгаа томоохон төслийн зохицуулагч нар оролцож байна. Улс аймгийн уулуурхайн зөвлөгөө эхэллээ. Энэ удаагийн зөвлөгөөнд аймгийн удирдлагууд салбарын яамны төлөөлөл, улс аймагт хайгуулын болон ашиглалтын лиценз ашиглаж буй аж ахуй нэгж, бичил уурхайчийн сумын засаг дарга нар оролцож байна. Тухайлбал уулуурхай хүнд үйлдвэрийн яамны хүнд үйлдвэрлэлийн хилцээний дарга 2, геологийн бодлогын газрын ахлах мэргэжилт нь төлөөлөлд оролцож байна. Зөвлөгөөний хүрээнд аймгийн салбарын удирдлагууд уулуурхай салбартай холбоотой тулгымц асуудал өнөөгийн байдлаар мэдээлэл өгөх юм а. Зөвлөгөөний эхэнд аймгийн засаг дарга Батцайхан аймгийн засаг даргын мөрөг үйл ажиллагааны үндсэн чиглэлийг онцлоод манай аймгийн хувьд лиценз их олгодогч яг албан ёсны зөвшөөрөлт эсгэн бүрхэг байдаг гэдгийг дурдж байлаа. Албан ёсны зөвшөөрөл авсан компаниуд иргэдийн эсэргүүцэлтэд тулгарх явдал зөөнгүй гардаг учраас энэхүү зөвлөгөөнөөр дамжуулан иргэд маньчдад уулуурхайн чиглэлийн ойлголтыг өгөх, мөн олборлолт хийж байгаа компани хууль дүрмийнхээ дагуу ажиллах хяналтыг сайжруулах гэх мэтчлэн асуудлыг дэвшүүлж байлаа. За хууль санаачтай баталсанд бол одоо бүх талын их ашиг зэрэг хангагдаж энэ ажил одоо биелээ болох ёстой. Өнөөдрийн яг энэ уулуурхайн салбарын ажил амьдрал хөрсөн дээр ямар хөө байдалтай байгаа гэдгийг та бид хаанаа шийдэж байгаа. Яг үүндээ лицензийг олгодог одоо хүмүүс нь энэ төрөл хүрээд ирсэн байж байна. Энэ зөвшөөрлийн үүдэх хүмүүс нь байж байна. Яг үүндээ аймгийн удирдлага биднээс одоо ямар компани хин гэдэг хүн улс аймаг лиценз авч байгаа мэдээлэл ойлголт бол том аргахан байдаг. За ингээд янз бүрийн материалаа үйлдвэрлээд хайгуулынхаа ашиг мартамдынхаа лицензийг авчаад одоо тэр ажлаа хийгээд хүрээд ирэхэд нь энэ янз бүрийн үйл ойлголтсон эсэргүүцлүүдэд тулгардаг. За тэр нь хамгийн түрүүн ард иргэдийн эсэргүүцэл. За тэгээд янз бүрийн шатны хүн сурталчилгын асуудал, дээр нь аягүй бол авилгын хэлбэрийн асуудал болж байдаг юм уу? Иймэрхүү янз бүрийн жижиг сажиг асуудалтай тулгараад өнөөдөр улс аймаг алхны уулгаач одоо байхгүй. За тодорхой одоо маш олон төмрийн хөдрийн янз янзын одоо уулгаанууд ажиллана гэдэг бүгд энд одоо ажил хөдлөл нь болсонгүй. Хамгийн сүүлийн үед бас газрын тосны хайгуул явуулж ирсэн бас одоо иргэдийн эсэргүүцэлтэй тулс.
Тэгэхээр би өнөөдөр би ямар асуудлыг хэлэх гэж юм та бүхэн үнэхээр бодлого барьж байгаа хүмүүс нь бодлохоо одоо яг одоо ийм бодлого явж байгаа гэдгийг нэгдүгээр одоо маш тодорхой ойлгуулмаар байна. Хоёр дахь юм бол үнэхээр бид нар бас одоо тухайн орон нутгийн удирдлагын сумын удирдлагууд байна, аймгийн удирдлагууд байна. Энэ хүмүүсийн бас юу хийх ёстойгоо бас маш тодорхой мэдж авмаар байна. Энэхүү зөвлөгөө нь ашигт малтмлын талаар төрөөс баримтлах бодлогын хэрэгжилт, хууль зүйн шинжилтэд танилцах, Тус аймгийн нутаг дэвсгэрт ашигт малтмлын хайгуулын болон ашиглалтын тусгай зөвшөөрөл эзэмшигчдийн төлөөллийг үрж аймгийн бодлого шийдвэрээ ойлгуулах, угуул уурхайн компаниудад нийлүүлэх боломжтой бараа бүтээгдэхүүн ажил үйлчлэгийг танилцуулах, улмаар хамтран ажиллах зорилготой байна. Энэхүү зөвлөгөөнийг аймагтаа зохион байгуулснаар сайн үр дүн гарна гэж хүлээж байна. Ерөнхийдөө уул уурхайн салбартай холбогдож болох болгоны төлөөлөл энэ зөвлөгөөн дээр байна гэсэн. Тэгэхээр зөвлөгөөнөөс бид үр дүн хүсэж байгаа, хүлээж байгаа үр дүндээ хүрнэ гэж бас найдаж байна. Энэ ерөө хараад байхад бол шийдвэр гаргах төвчтэй хүмүүс нэлээд сууж байна л да. Тэгэхээр одоо хүлээгдэж байгаа үр дүн хамгийн гол юу вэ? Хамгийн гол нь за Овс аймгийн хэмжээнд 128 уул уурхай лиценз байна. Ашиглалтын болоод хайгуулын. Энэний яг бодиттой бид одоо ажиллаж байгаа нь өнгөрсөн жилийнх 3хан л өөрсдөө уурхай ажилласан шүү дээ. 3хан өөрсдөө. Бусд нь бол огт хөдөлгөөн байхгүй. Хайгуулын нийт 15-16 оны нэгдсэн дүнгээр Овс аймгийн хэмжээнд 20 компани л ямар нэгэн байдлаар хайгуул хийсэн байна. Хайгуул нь ихтэй тийм өргөн далайтай биш. За тэгэхээр одоо нөгөө уул уурхайн салбар маань Овс аймгийн хувьд бас шин салбар, цаашин салбар учраас төрийн удирдлагууд нь ч мэдээлэл ойлголт муу байна. Ард иргэний байгууллагууд нь ч гэсэн ойлголт муу байна. Тэгэхээр нэгдсэн ойлголттой болж байгаа. Уул уурхай үнэхээр байгаль орчинд сөрөг нөлөөтэй юу эсвэл хариуцлага хөгжүүлвэл ямар эерэг нөлөөтэй вэ талаас нь бид нар бас асуудлыг бас харахыг хүсэж байна л да. Мэдээж ард иргэдийн зүгээс, иргэний байгууллагын зүгээс мэдээж сөрөг нөлөө талаас нь илүү хараад байгаа бидний хувьд. Тэгвэл давуу тал нь бас юу вэ гэдэг бид бас харах боломж гарах байх гэж найдаж байгаа. Яг нь бичил уурхайн талаар одоо манай яам дээр бол хуулийн төслүүд бол явагдаж байгаа. Одоо манай зохицолтын даргын ярьж байгаачлан хуулийн төслүүд маань бол одоо хуулиуд маань бол одоо бүрэн төгс болж одоохондоо хараахан чадаагүй байгаа. Энэ чиглэлээр бол уул уурхай яамнаас хуулийн төслүүдийг одоо шинжилсэн найруулга оруулах чиглэлээр бас үйл ажиллагаа явуулж байгаа. Ер нь нөхөн сэргээл тал дээр уул уурхай нөхөн сэргээл тал дээр бол уул уурхай яамнаас бол маш их анхаарч ажиллаж байгаа. Энийг бол яг үйл ажиллагааныхын чиглэлээр бол төрийн захиргааны төв байгууллага, байгаль орчин, ногоон хөгжлийн яамнаас маань энэ ажил дээр илүү төлөвлөгөө анхаарч байгаа. Бидний хооронд хамтын ажиллагаа буюу одоо хамтарсан ажлын хэсгүүд бол энэ дээр маш их ажил хийгдэж байгаа. Ер нь бол үйл ажиллагаа явуулж байгаа газар, байгаль орчныг бол бидний хувьд бол хамгаалах нь зүйтэй. Гэхдээ бас нэг талаас бид нар үйл ажиллагаа явуулж байгаа гэдэг утгаараа зүгээр ингээд орхиод явчихгүй шүү дээ. Дараа нөхөн сэргээлт гэдэг зүйлийг заавал хийх ёстой гэдэг одоо тэр бодлогыг бол илүү баримталж ажиллаж байгаа. Бичил уурхайчийн одоо уурхайчдын сэргийгчсэн газрыг одоо нөхөн сэргээлт хийх нэрийдлэр одоо сэгсэр сэргийх нэрийдлэр бас одоо дахиад алтыг нь ухах юм асуудлууд бас мэрсэр гардаг л та манай нутгийн хувьд, манай Овс аймгийн хувьд. Тэгэхээр бусад газрууд тэр гарч байгаа. Энэ дээр ер нь төрөөс баримталж байгаа ямар бодлогод. Энэ тал дээр бол яг надад одоогийн байдлаар бол мэдээлэл алга байна. Тийм шаардлагатай гэж үзвэл эргэж холбогдоод бас мэдээлэл өгч болно. Манай аймгийн хувьд уул уурхайн асуудал буюу хууль бусаар алт олборлолт өнгөрсөн жилүүдэд замраагаалцсан гэж хэлж болно. Өнөөдрийн хувьд ч бор хавцалд алт олборлагчид болон тариалан сумын удирдлагуудын үйл ойлгосноос олж асуудал үүссэн хэвээрээ энэхүү асуудлыг цэцлэх ялангуяа сэгсэр сэргээх нэрийдлэр алтыг нь ухаж газрыг сэндийшдэг асуудал байсаар байгаад энгийн ард иргэд сэтгэлдээ эмзэглэлтэй явсаар байгаа нь үцшээ. Тиймээс уул уурхай хуулийн хүрээнд зөв бодлогоор хэрэгжүүлж түүний үр ашгийг ард иргэд тэгш хүртэх явдал юм а. Тиймээс энэ боломжийг бүрдүүлэх нэг хэсэг нь энэхүү зөвлөгөө гэж харж байгаа юм а. Францад хэд төрөнхөө загвар өмсөгчдийг ажилд авахыг хориглолжээ. Хэд төрөнхөө хүмүүсээр загвар өмсүүлэхийг хориглох тухай хууль Францад өнөөдрөөс хэрэгжиж эхэллээ. Энэ хуулийн дагуу загвар өмсөгчдийн загварын агентлагуудад ажилд орохдоо бие эрүүл болохыг гэрчлэх эмчийн магадлалгаа өндөр жингийн харьцаа буюу биеийн жингийн төгс хэвийн гэсэн бичиг авчрах ёстой. Тус улсын эрүүл мэндийн яамны мэдгдсэн анорексия буюу хоодны дуршуулга болох эмэгтэй тэмцэж эрүүл амьдралын хэм маягийг хөхөөлөн дэмжих зорилгоор энэхүү хуулийг хэрэгжүүлж байна. Хууль зөрчин хэд төрөнхөө загвар өмсөгчдийг ажилд авсан ажил олгогчдод 75,000 хүртэлх еврогийн торгуул ногдуулж 6 хүртэлх сарын ял оногдуулах хичээ.
Франц нь хэд туранхай хүмүүсээр загвар өмсүүлэхийг хуулиар хоригдсон анхны улс биш юм. Итали, Испани болон Израиль улсад дээрхтэй адил хуулийг баталсан билээ. Францад хоолны төвшөлгүй болох сэтгцийн эмгэгт өртсөн 30-аас 40 мянган хүн байдгийн 90% нь эмэгтэйчүүд юм а. Алдартай Sony корпорац 1946 онд байгуулагджээ. 1946 оны 5 дугаар сарын 7-ны өдөр Японы төдийгүй дэлхийн алдартай Sony корпорац анх үүсгэн байгуулагджээ. Тодорхойлбол Масоро Ибуки, Акио Моританаар анх 20 ажилчинтай компани үүсгэн байгуулж жигнэгч цахилгаан халаагуур зэрэг гэр ахуйн цахилгаанаараа үйлдвэрлэж эхэлжээ. Харин 1949 онд тус компани төв бичлэгийн соронзон туусны зохиогчийн эрх авснаар компани амжилтын түүх эхэлсэн гэдгээ. Компани анх байгуулагдах Токиогийн телекоммуникац инженерийн компани хэмээх нэртэй байгуулагдсан бөгөөд хожимноо 1958 онд нэрээ Sony болгон өөрчилжээ. Sony хэмээх үг нь латин хэлний sonus буюу дуу авэ гэмээх утгатай үгнээс гаралтай бөгөөд олон нийтэд эвтэйхэн байдлаар түгээхийн тулд Sony болгон өөрчилсөн байна. Доохыг туршилтын бэлтгэлээр амжилттай амжилж байна. Чарли Шин Дайлимейл онлайн сайтад өгсөн ярилцлагатай туршилтын Pro 140 бэлтгэлээр хүний дахил хомслын вирусын ээлж эмчилгээ хийлгэсний дараа миний бие гайхалтай сайн болж байна гэж ярьжээ. 51 настай жүжигчин Шин эмийн клиникийн туршилтанд оролцохоор 2016 оны эхээр зөвшөөрч өдөр бүр эм уухаас татгалзан 7 хоногт нэг удаа тариа хийлгдэг байсан байна. Хүний дахил хомслын вирусын эсрэг өмнөх хэмжилгээ надад ноцтой сөрөг нөлөө үзүүлж ухаан санаа муудах шинж тэмдэг илэрдэг байсан гэж Шин хэлжээ. Энэ мансууруулах бодисуудын коктейлийг уухаа болсноор сэтгэл санаа биеийн өөрчлөлт гарч байгааг би мэдэрсэн гэж тэр дурдсан байна. Маш гайхалтай би одоо өмнөх үе болон өнөөдөр би маань ямар болсон тухай бодож байна. Би үхэл рүүгээ л явж байсан харин гинэт тэнгэрийн зарилгын замд орсон. Ёстой гайхмаар гэж жүжигчин хэлжээ. Чарли Шин өөрийн өвчний тухай 2015 оны 11 дугаар сард ярьсан бөгөөд 4 жилийн өмнө буюу 2011 онд түүнд вирус байгаа нь хэлсэн байна. Үүний дараа хуучин найз бүсгүүчүүд нь өлнийг нууж байсан гэж түүнийг зөвхөж эхэлжээ. Чарли Шин хэд хэдэн кинонд тоглосон дүрээр нэрд гарсан юм. Daily Mail сонин дэвчснээр Стабдийн компани туршиж байгаа Pro 140 тариа нь химийн нийлэг нэгдлүүд биш харин эсрэг бит агуулдагаараа бусад дэвтэмлээс ялгаатай байна. Эсэндээ дархлал хомслын вирус нэвтрэхэд хориг давдаг энэ тарианы үйлчлэг зарчим юм. Одоогийн шатан тарианы клиникийн туршид 3 дахь шатандаа явж байгаа юм байна. Тариаг 2017 онд борлуулж эхлэхээр төлөвлөж байна. Дэлхийн хамгийн өндөр настай уулчин Балбын Мин Бахадур Ширхан Эверестэд дахин авирч энэ оргилд гарсан хамгийн өндөр настай уулчин болох гэж байгаад 5 дугаар сарын 6-нд нас баржээ. Балбын уулын спортын нийгэмлүүдийн тэргүүн Ханг Цэринг Ширпагийн хэлснээр хийснийг иш татан оройтрос амьдлаг бие гарагт ингэж мэдээлсэн байна. Түүний хэлснээр Ширхан 85 настайдаа зүрхний дутамжлал өвчнөөр нас баржээ. Балбын аялал жуулчлалын яам уулчны нас барсныг нотлоод гэхдээ лагертай холбоо барихад хэцүү байгаа учраас өөр нарийн ширийн зүйлийг мэдээгүй байна. Балб улсад дэлхийн хамгийн өндөр оргилд гарах хамгийн доод насыг 16 гэж тогтоосон бөгөөд гэхдээ насны дээд хязгаарыг тогтоогоогүй байдаг байна. Одоо Японы 80 настай Ючиро Моири Эверестэд авирсан хамгийн өндөр настай уулчин юм. Эверестэд авирч эхэлсэн бүх хил түүхэнд энэ ууланд 250 гаруй хүн амнаас алджээ. Пусаны үндэсний их сургуулийн тэтгэлэгт бүртгэж байна. Бүгд найрамдах Солонгос улсын 2 дахь том хот Пусан хотын Пусаны үндэсний их сургуулийн тэтгэлэг хөтөлбөрт бүртгэж эхэлжээ. Пусаны үндэсний их сургууль 1946 онд байгуулагдсан 26485 оюутан 839 эрдэмтэн багштай улсынхаа топ 10 их сургуулийн нэг юм а. Пусаны их сургууль нь нийгмийн шинжилгээ ухаан болон менежментийн чиглэлээр улсдаа 5-д, инженер болон технологийн чиглэлээр 6-д, анагаахын нэмэлсүү чиглэлээр 6-д, урлаг утга зохиолын чиглэлээр 9-д тус ордог бүгд найрамдах Солонгос улсын шилдэг ихтэй сургуулиуд нэг юм а. Мөн тус сургуулийн дэлхийн чансааны эхний 500 сургуулийн жагсаалтад тогтмол шалгардаг. Пусаны үндэсний их сургууль бол нийслэлийн боловсролын газрын хамтрын ажиллагааны санамж бичгийг 2017 оны 4-р сард байгуулсны дагуу нийслэлийн ерөнхий боловсролын сургуулийн төгсөгчдөөс жилбэр шаардлага хангасан эхний 10 шилдэг сурагчийг 100% тэтгэлэгтэйгээр мөн дараагийн байруудад шалгарсан 10 сурагчийг эсэлтийн уян нөхцлөөр Пусаны үндэсний их сургуульд сургуулсан байна. Дараагийн мэдээ Улаангол сумын засал гарганы газрын нэрмжтэй төвийн бүсийн хурдан барны уралдаан энэ сарын 7-нд амжилттай зохион байгуулагдаж өндөрлөө. Тус уралдаанд 10 сумын хурдан шилмэл хөлгүүд тоосоо өргөсөн байна.
Овс аймгийн Төвийн Бэсийн хурдан морины уралдааныг морины спорт уяжтай холбоо Улаан сумын засаг дараа нь хамгийн газарт хамтран энэ сарын 7 өдөр амжилттай зохион байгууллаа. Тус уралдаанд 6 насны ангилалд 10 сумын шилбэл хөлгүүд уралдсанаас соёолонд Улаан сумын 1-р огийн уяж инхсүүлтийн хонгор морь өнгөлж, Улаан сумын 8-р огийн уяж очрын бор амны хүзүүдэж, Улаан сумын 8-р огийн уяж Алтан гэрлийн хонгор, Отгонбаатрын хараалга, Сагил сумын Явах үгийн буурлал морь удааллаа. Их насанд Давс сумын уяж Баттогтгийн хүрэн төрүүлж, Түргэн сумын уяж Батцэнгэлийн саарл удаасан бол Улаан сумын 8-р огийн уяж Цэдэн балын хүрэн, Тис сумын уяж Ууган зайгийн бор, Улаан сумын 8-р огийн уяж Эрдэнэ очрын хонгор тус тус айрагдлаа. Азарган насны төрөл Түргэн сумын уяж Тэрбишгийн саарл тасархаа төрүүлж, түүний араас Улаан сумын 8-р огийн уяж Алтан гэрлийн хар аман үзэгдсэн бол Улаан сумын 8-р огийн уяж Нэмцоогийн хээр, Улаан сумын 8-р огийн уяж Чинзөргийн халзан, Сагил сумын уяж Мэгүр жавын халтар тус тус торгон жолоогоо өргөллөө. Тэгвэл хязаалан наснд Улаан сумын 9-р огийн уяж Лагагийн хээр төрүүлсэн бол Улаан сумын 8-р огийн уяж Инх жаргалын хээр аман хүзүүдэж, Өлгийн сумын уяж Пүрэв жавын халтар, Улаан сумын 4-р огийн уяж Гаавынхийн шарах, Наранбулаг сумын уяж Чулуун тамирын хээр морд удалсан юм. Шүдлэн наснд Тис сумын 3-р огийн уяж Баттогтгийн од хүрэн өнгөж тэргүүлсэн бол Тариалан сумын уяж Бямцогтын хул аман хүзүүдэж, Улаан сумын 1-р огийн уяж Очроотын хээр, Зүйн говь сумын уяж Буян дэлгэрийн хээр, Улаан сумын 8-р огийн уяж Эрдэнэбатын хар удаалж цолоод дуудулсан бол Дааган наснд Улаан сумын 8-р огийн уяж Алтан гэрлийн хар төрүүлж, Өмнө говь сумын уяж Тусдын хээр, Улаан сумын 2-р огийн уяж Намсраа жавын зээрд, Сагил сумын уяж Мэгүр жавын хээр, Улаан сумын 3-р огийн уяж Баттэлгийн хээр тус тус айрагдлаа. За Улаан сумын застрын нэрмжид болгон зохион байгуулж байгаа хаврын босод морины уралдааныг энэ жил морины спорт уяжтай холбоотой хамтсан зохион байгууллаа. Зохион байгуулалтаас маш сайхан өндөр түвшинд боллоо. Нийт 10 сумаас маш сайхан өндөр чансаатай наадам болж өндөрлөө. Тэгээд энэ одоо бас манай уяачт маань ч гэсэн бас хүүхдүүдийнхээ даатгалын асуудлыг бас маш сайн хийлгэж 30 орчим хүүхдүүд бас даатгалд хамрагдлаа. Уяачт ч гэсэн маш сайхан зохион байгуулалттай энэ наадамд оролцлоо. Тэгээд дараагийнхаа наадамдаас уяачтаа мориа сайхан уяад уяаны нэглэг бас морин хурдан байх болтугай гэж яриа. Тэгээд ирэх одоо 100 бол манай аймагтад аншиг болно. Тэр аншигтаа бас мориа сайхан уралдуулаад сайхан наад цаараа гэж хүсье. Тэр энэ жилээр ямар уралдаанд оролцож бас амжилтад гаргаж байна. Түргэн сум 2, Сагил сум 2 авсан. Тэгэл 3 дахь уралдаан дээр 3 авлаа. Энэ жилийн нэр нь бас энэ Төвийн Бэсийн уралдааны зохион байгуулалт хэрэг болж байна. Энэ сайхан зохион байгуулж байна. Энэ жилээр нь морины уяа соолгор ихэр таарч байна. Сайхан дарж байна. Тийм байна. Ер нь өмнө нь бас ямар тэмцээн уралдаанд оролцож байна. Энэ үлцээгүй. Энэ даа гэж хэлэлтэй. Өдний дөрөвт нааданд нэрж байд. Ямар Сагил сумын баацад төрүүлээд, Түргэн сумын баацад төрүүлээд Өлгид 10 гэдэрээрээ одоо энэ дээр төрүүлж байна. Дөрөвт ханарлж байгаа. Энэ жилийн уяа соолгор ихэр таарч. Энэ жил бас хаварч сайн байснаас бас уяа соолго нийлээ сайн таарч байгаа гэл уяач дээр. Тэ энэ жил сайн болоод бас мал сайн урд сайн байгаа. Тэ. Энэ наадмын зохион байгуулалт хэрэг болж байна. Ер нь уртлын наадмуудын ч гэсэн зохион байгуулалт хэрэг хэр явагдаж байна. Сайхан болж байна, сайхан болж. Наадмын зохион байгуулалт бол сайхан болж байна. Тэгээ би бол яг 2005 оноос оролмоор хийж эхэллээ. Тэгээ 12 жил мөр хийж байна. Энэ хугацаанд дэр нь ямар томоохон тэмцээний уралдаанд орж ирсэн, амжилтад орж ирсэн. Гоо дайрандал бүсийн уралдаанд бол орж ирсэн. Энэ хавруудын гişний уралдаанд барьсан. Энэ хаврын 3 уралдаанд л орлоо. Түргэний баацаа уралдаанд, Саялын баацаанд ороод Азраг даах 2 хоёулна 3 дээр орсон. Одоо энэ Азрагын тавлаад Ааган дээр орлоо. Баяртай байна. Жилийн мөр сууж байна. Энэ хугацаанд дэр нь гişний ямар амжилт. За даан цагаас ахиж миний хэрмээр явсан. Тэгээд тариалан сумд наадмад төрүүлсэн. Тэгээд тэрний орж тариалан 90 жил 6 төрчихсэн. Өөрчлөлтийн бүсэгээ уралдаанд 5 төрлөө. Баяртай. Энэ хавраас бас маш олон уралдаан мэж тийм ээ. Энэ хаврууд ямар уралдаан? Энэ анхны уралдаан. Тэгээд анхны уралдаан. Уяа соолгор нэмжлэр хэр таа. Сайхан таарч байгаа. Таашиг болсон шүү дээ. Тэрэнд бол сайхан. Одоо тэрэндээ сайн. Нэг одоо 20 жил мөр хийж байна. Тэгээд энэ галзмаар одоо энэ давсын аймгийн бүсийн уралдаан дээр бас их баярлж байна. Тэгээд давстай одоо босоо уралдаан төрүүлээд одоо энэ дэглээ. Тэгээд нийт уяастай одоо 9 хөлгийн хурдны үсэн хурдны хэрэг сарил баг гэдэг яриад таяа да. Урд төсөлтөөр байж байна. Энэ хугацаанд ямар
буруу мөсийг бүрднээд үлжсэн. Таврын мөсөөр дөрүүлээд одоо Усамгийн дөрөв мөсийг бүрднээд дөрүүлж байна. Тэгэхээр одоо энэ жилийн үеэс ойлгоор их таарч байна. Энэ жилийн үеэс ойлгоор зарах маань мэдэн жил 4-өөр эхлэв, жил бас 4-өөр эхэлж байна. Усамгийн тэсмэн вариант тэсмэн 3 цүмэн албар төвөөч байна. Тэгэхээр одоо залуу их манаас морс бас нэлээд сонирхож байдаг шүү дээ тийм ээ. Тэгэхээр бас адилхан гэж явж байгаа хүмүүстэй хандаад бас юу гэж хэлмээр юу гэж зөвлөмөр байна. За үеийн найз нөхдөөртэй, үеийн яаш нартай энэ жил Усамгийн борон бүсийн данжигнаад бүсийн амьдран гадуулах гэж байгаа. Тэр үсгийн ангийнхаа нэрийг гаргаж сайхнаа дидаачлмаар байна. Энэ жилийн төвийн бүсийн хурдан морины уралдааны Энэхүү аймгийн морины спорт уяжтай холбоотой хамтран Улаан сумын засаг даргын нивэлдээр амжилттай зохион байгуулагдлаа. Манай аймгийн морины спорт уяжтай холбооны уяжтын үйл ойлгослоос үүдэлтэй уяжтад буруу ойлголт өгөх талцуулах явдал гарсаар байна. Төвийн бүсийн уралдаанд 7 сар зохион байгуулагдсан гэсэн шүүмж тарснаас энэ жилийн уралдаанд оролцох уяжтын хүрээ багассан гэдгийг морины спорт уяжтай холбооны тэргүүн хэлж байна. Өнөөдөр Улаан сумын засаг даргын хамгаалалт морин спорт уяжтай холбоо хамтран төвийн уралдаанд 6 насны уралдаан сайхан амжилттай болж өндөрлөө манай өнөөдөр уралдаанд заяагалах хотын цэг болон гэрүүлийнхээ зүгээс өнөөдөр 36 насны унаач 30 хүүхэдтэй харийнхаа бүлэгт оролцлоо. Баяртай сайхан уралдаан сайхан наадам боллоо. Энэ жилийн төвийн бүсийн хурдан морины уралдаанд зохион байгуул цайтай бусныг уяжд хэлж байна. Энэ жил хавар жил сайхан байгаа учраас мордын уяас ойлгох сайхан дарж байна гэж уяжд ам сайтай байсан юм а. Өнөөдрийн уралдаанд Затарбаатарны 7-8 сумаас уяжд ирсэн байна. Уралдаан зохих хэмжээнд зохион байгуулалт маш өндөр хэмжээнд сайхан болж өнгөрч байна. Улаан сум сүүлийн одоо дөрөвт гишилдийн уралдааны зохион байгуулж явуулж байгаа. За төвийн бүс гэж явуулж исэн. Энэ хавар бол бас янз бүрийн шалтгаанаас одоо хүмүүс нэг жоохон хойрогшуулаад хүмүүс бас бага хамрагдсан уяачид янз янзын зар зурхал тараад жоохон миний уяач хүний хувьд бас харамсалтай асуудал байна. Тэгвэл бол энд ирсэн уяачид маш ухамсартай сайхан зөв оролцлоо. Уулын төвийн бүсгээд одоо хэдэн сум ирэх гэжсэн уцтаад ирэх гэсэн чинь төвийн бүсгээр очно гэдэг төвийн бүсийн өөр газар болгосон гэдэг энэ манай дээдлийн сайхан одоо морины зүтгэлтнүүд ачаач шийдвэр гаргаснаас болоод жоохон хүмүүс анхаарал сарнсан олон сум ирсэнгүй. Хурдан морины уралдаанд зохион байгуулагдаж морины хорхоотой домчууд баясаж унаач хүүхдийн асуудал хаягддаг нь үзшээ. Энэхүү уралдаа харин өндөр шаардлага тавьж уяжтан хүүхдүүдэд даатгуулсан аюулгүй наадам болж өндөрлөө. Дараагийн мэдээ татвар төлөгчдийн өдөр 5 дугаар сарын 1-ний 7 хоногт тохиолдог. Энэхүү өдрийн хүрээнд аймгийн татварын хэлэлцээс олон талаар арга хэмжээг зохион байгуулж байна. Тэгвэл өнгөрсөн амралтын өдөр MCS компанитай хамтран бизнес эрхлэгчдийн дунд гар бөмбөгийн тэмцээнийг зохион байгуулсан байна. Татвар төлөгчдийн өдрийг тохиолдуулан аймгийн татварын хэлтээс татвар төлөгчид болон ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын дунд олон талд арга хэмжээг зохион байгуулсаар байна. Тэгвэл өнгөрсөн амралтын өдөр MCS компанитай хамтран бизнес эрхлэгч татвар төлөгчдийн дунд гар бөмбөгийн тэмцээнийг зохион байгуулсан байна. Тэмцээнд 12 багийн тамирчид хурдгүйч авхаал самбагаас 20 өрсөлдснөөс мигурж авахлагчтай панчваг тэргүүлсэн байна. Тэргүүлсэн баг тамирчдад татварын хэлтсийн дарга болон MCS компани удирдлагууд бэлгийн гартуул өглөө. Татвар төлөгчдийн өдрүүдийн хүрээнд мөн MCS компани 10 жилийн хүрээнд зохион байгуулагдсан бизнес эрхлэгчдийн дунд зохион байгуулагдсан гар бөмбөгийн тэмцээн маань амжилттай зохион байгуулагдсан өндөрлөж байна. Энэхүү тэмцээнд хүндэтгэн хүрэлцэн ирсэн нийт бизнес эрхлэгчтэй бизнесийн өндөр амжилтыг хүсье өрөө. Мөн энэхүү арга хэмжээг ивентэтгэн зохион байгуулсан MCS-ийн хамт олонд бас ажлын өндөр амжилтыг хүсье өрөөё. Энэхүү тэмцээнд 1-р байрыг мигмарж авах ахлагчтай Панчваг, 2-р байрыг Батбаяр ахлагчтай Спрайтваг, 3-р байрыг Хүрвэ ахлагчтай Тайгер баг тус эзэллээ. Тэгээ энэхүү арга хэмжээнд амжилттай оролцсон нийт оролцогч нартай ажлын өндөр амжилтыг хүсье өрөөж байна. За энэ MCS-ийн одоо гар бөмбөгийн тэмцээнд сайхан амжилттай боллоо. Тэр манай баг төрүүлж 1-р хайранд орлоо. Тэгээ одоо энэ өнөөдөр татварын ерхий газрын бас оож байгаа маань. Тэнд одоо манай компани одоо бас татвар төлж тэгээд одоо 1-р хайранд алтан гэрээгээ гэдэг цом болсон баяртай байна. Харьцны гар бөмбөгийн нөхөс тэмцээнд манай баг оролцоод ямарсан нэг өдөр ч гэсэн хөлгөөн
дасгал хийгээд маш сайхан байна. Тэгээд 12 баг өрсөлдөж байгаа. Тэгээд бас хүч дайшлууд тэмцэлдэнэ гэж бодож байгаа. Чанга байна. Ер нь бүгдээрээ сайхан ер нь сайхан тоглолт юм байна. Татвар төлөгчдийн өдрийг Угтны аймгийн татварын хилтэс олон нийтийг хамарсан тэмцээн уралдаанд олноор зохион байгуулж шагнал урамшуулдаг уламжлалтай. Үүний нэг нь энэхүү гараг бэмгийн тэмцээн байсан бөгөөд MBC компани 10 жилийнхээ он хүрээнд энэхүү хамтран зохион байгуулсан. Дараагийн мэдээ Улс аймгийн засаг даргын нэрмжит хүүхдээ авьяас урлаг уран бүтээл их наадам 5 дугаар сарын 4-өөс 7-ны өдрүүдэд болж өндөрлөө. Энэ жил тус бүтээлийн шүүлтэд харуулхан зохион байгуулалт муутай болсон гэх багш сурагчид эцгийгчүүд цөөнгүй байгаамаа. Багш сурагчдын хүсэн хүлээдэг томоохон урлагийн наадам бол 1991 оноос хойш тасралтгүй зохион байгуулагдж ирсэн аймгийн засаг даргын нэрмжит авьяас уралдаан юм а. Энэ нэг ёсондоо хүүхдийн 1 жилийн хөтөлбөрөөр үнэлүүлдэг спортынхаар бол олимп гэсэн үг юм. Авьяас уралдаан нь А буюу урлагийн, Б буюу бүтээлийн гэсэн хоёр төрлөөр явагдсан бөгөөд А төрөлд оролцсон хүүхдүүд багшууд авьяасаа үнэлүүлэн шагнал урамшууллаа гарт авлаа. Тэгвэл медаль хүртсэн сурагчид багш нарын сэтгэлээс хуваалцлаа. За одоогийн байдлаар энэ жил бол одоо бас ардын болоод төрлүүд нь ховчлон явагдаж байгаа. Тэгээд манайх одоо энэ 7 төрлөд олонтонд оролцоод бас амжилт дүүрэн байгаа. Алт мөнгө хүрэл медалуудыг бол бас авсаар байгаа. Нөгөө үргэлжлээд өнөөдрөөс язгуур урлагийн төрөл маань явагдаж байна. Маргааш хослол хөгжим гэдэг ингээд үргэлжлээд тэмцээн байна. Бас нэлээд ширэн өрсөлдөөнтэй оролцож ингэж явагдаж байгаамаа. Хөдөөний оролцогчид бас нэлээд бэлтгэл юм сайтай юм. Төвийн сургуулиуд хоорондоо өрсөлдсөн их сайхан юм зохион байгуулалттай маш сайхан тэмцээн болж байгаад одоо багш нар бас өндөр сэтгэлтэй байгаа. За сум хөдөөгөө ер нь өрсөлдөө нэлээд ширүүн байна. Тэгээд медаль байран чалгахын тулд нэлээд хүүхдээс маш их чадварыг шаарддаг, багшаас нэлээд бэлтгэлийг шаарддаг юм байгаа. Тэгээд энэ уралдаан маань одоо жил болгоно ингэ сайхан уламжид зохион байгуулж явагдаж байгаад бол хүүхдүүд, багшууд, багш нар одоо сургуульд одоо хамт олон бүгдээрээ ингэж баяртай байдаг юм аа. Тэгээд одоо оролцож байгаа нийт сурагчдаа, нийт мундаг одоо багш нартай нэрүүлэг сайн сайхныг хүсье. За тэгээд шамдран одоо морин хурдан байгээ гэж өрөөё. Миний хувьд өрсөлдөгч нар сайн байсан. Бид нар энэ бүжгийг бэлдээд 6 хонж байгаа. Өнгөрсөн жилээс бас ямар амжилт гаргаж ирсэн бэ? Өнгөрсөн жил бид нар орж байгаагүй ерөөхдөө. Энд анхудаа оролцоод мөнгө авч байна. Тий. Энд оролцоод бэлтгэсэн багш нар бол наав ээж дандаа юу хэлмээр байна? За энэ оролцож өгсөн энэ сайхан бүжгийг зааж өгсөн багштай болно. Аав ээждээ маш их баярлалаа гэж хэлье. Миний хувьд энэ анх удаа орж байгаа. Тэгээд анх удаа мэдээд очив. Үнхээр гоё. Багшаа та нар бидний бүжиг зааж өгөөд өдгөө зэгдсэн баярлаа. Ээж аав хоёртой хайртай шүү. Өнөөдөр энэ Улс аймгийн засаг даргын нэрмжит авьяас уралдаанд сайхан зохион байгуулагдаж байна. Урд жилүүдээс бол ахиж өөрчлөлт гарсан байна. Ягаад гэвэл энэ дээр бол яг төрлийн газар дээр нь дүнгийн танилцуулаад явуулчихдаг. Ийм сайхан уламжлалт арга хэмжээг бол зохион байгуулах тутмаа энэ арга хэмжээний үйл ажиллагаа улман боловсронгуулдаг энэ үйл ажиллагаа харагдаж байна. Телевизийн нөхдөд ч гэсэн тэр энэ зохион байгуулж байгаа комиссийн үйл ажиллагаа ч гэсэн өндөр хэмжээнд байгаад их баяртай байна. Бид бүхэн бол одоо энэ соёлын төвийн дээр гэдэг нэг юм бүжгийн хамтлагта энэ арт түмэндээ бас үйлчилдэг сайхан хөгтөд юм байгаа. Тэгээд одоо энэ хамтлаг маань одоо төрлөөрөө мөнгөн медаль гүрнэ. Тэгээд одоо бас энэ ажил зохион байгуулсан энэ Улс аймгийн засаг дарга түүний тамгын газар нийгэм бодлогын хөгжлийн хилтэс боловсрол соёл урлагийн газар энэ телевизүүдийн хамт олондоос баярлсан талархсан илэрхийлье. Бид нөр авьяасын төрөлд анх хүрэл медалаар 20 төрөлд оролцож авч байсан, медаль авч байсан, мөнгө бос авч байсан. Тэгэд манай хамтлагийн ер нь бол олон жил бүжиглсэн туршлагатай. Тэгээ энэ жил ч гэсэн медалийн өнгөө орчилж мөнгөн медаль авсан хамтлагийнх нь болоод сум орон нутгийн захиргаа бидний дэмжсэн бүхэл хүмүүстээ маш их баярлалаа гэж хэлье. Ер нь тэмцээний зохион байгуулалт төр хэрэлж шүүлтэр хэрэг шударга өгдөж.
Ер нь бол шүүхийн хувьд бол шударга явагдсан л гэж бодож байна. Хэд жил өргөж хичээлж байгаа вэ? 3 жил. Аха. Энэ хугацаанд дэр нь ямар уралдаан тэмцээнд орж ив, ямар амжилтуудыг гаргаж ирсэн? Би авьяас 2016 уралдаанд алт авч ирсэн. Бас ишиглэн уралдаанд орж 1-р оролцож ирсэн. Ээж авдаа авьяас дорж байгаа хүүхдүүдээ авьяас 2017 онд Жанжлан бурхан нэвэх болтугай. Авьяас 2017 оны тэмцээний энэ жилийн зохион байгуулалт муутай шудраг ус шүүсэн гих эсгэх багш зурагчид цонг байсан юм. А төрөл Б төрлөө бодвол арай хил ам багтаа байсан бол Б төрөл шүүлт удаан шудраг ус шүүсэн гэж маргалцсан багш зурагчид олон байсан юм. Багш зурагчдын зүгээс нэг жилийн хөтөлбөрийг үнэн зөв үнэлээч гэдгийг хэлж байсан юм. За хэд жилдээ ер нь энэ тэмцээн орлоо? 3 дахь жилдээ ирж байна. Наа би ус аймгийн дэсгийн ах сургуулийн 11 наагийн сурагч Боттш гэдэг сурагч. Авьяас 2017 уралдаанд бидний сэлбэр төлөөр орж 2-р харинд орлоо. Баяртай байна. Бас ямар уралдаанд оролцож амжилт гаргаж байна? Энэ бас авьяас 2015-16 уралдаанд орж ирсэн. Алтан медаль авчихсан. Энэ удаад мөнгөн медаль авсандаа баяртай байна. За тэгэхээр бэлдэж байгаа багшийн хувьд шавнар нь ерөн хэр оролцож байна тийм ээ? За манай шавнар өнөөдрийн хувьд 2 алт 2 мөнгө 4 хүрэл авсан байгаа. Амжилттай оролцлоо. Зарим шүүдэл жоохон тиймэрхүү маргаантай болох шиг боллоо. Үн зөө шүүгээс л гэж бодож байна. Шударгаар хүүхдийн ариун цагаан хөдлөр байгаа учраас жилийн хөдлөр шүү дээ манай хүүхдүүд. Тэмцээний шүүлт ер нь энэ жил хэр явагдаж байна тийм? Энэ жил ер нь жоохон тиймэрхүү явагдсан. 3 хоног дарагдсан шүү дээ ер нь. Яг хариугаар энэ өглөө гарсан байгаа. Хариу. Манай хүүхд бол нодлон төрүүлсэн, урзан төрүүлсэн байгаа. Энэ жил бас төрүүлэн гэж хэлсэн 2 дарчлаа. Гэтэ баяртай байна. За. Тийм байна. Тэгэхээр энэ хүүхдүүдийг бэлтгэхэд ер нь хэр хугацаа шаардж байна? Багш нарын хувьд ер нь хэр ур чадвар шаардж байна? Манай хүүхдүүд бол нэг миний хувьд л 2 сар. Яг яс бүтээл гарах нь бол 2 сар. Нэг бүтээл дээр 2 сар сум. Түүнээс намраас авахулал бэлтгэн яг одоо хүртэл. Тэгэхээр багш нь жилийн хөдлөөр орж ирэх гэсэн үг л дээ. Үнэндээ бүхэл бүтэн жил тэр жилийн өдрөө зөвлөнлээсэй гэж үсэж байна. Уг нь энэ тэмцээн анх удаа зохион байгуулагдаж байгаа бус бүхэл бүтэн 16 жилийн турш зохион байгуулагдаж байгаа мөртлөө үнэн зөв шүүлттэй хүүхдийн хөдөлмөрийг үнэлж чадахгүй байгаа гих гомдол багш сурагчдаас тасрахгүй байгааг нух хэрэггүйцээ. Цаашид энэхүү тэмцээнийг маш өндөр зохион байгуулалтаа илт толд нээлттэй явуулж хүүхдийн хөдөлмөрийг үнэлэх хэрэгтэй байна. Дараагийн мэдээ Улаан улс сумын засаг даргын намын газраас эхлүүлсэн хоггүй улаан гомт уриалга амжилттай үргэлжилж байна. Өнгөрсөн амралтын өдөр цогцлбор 2-р сургуулийн хамт олон энэ хүрээлгад нэгдэж наадмын талбай нь ойр орчмын хогийг цэвэрлсэн байна. Улаан гом сумын засаг даргын тамийн газраас хэрэгжүүлж байгаа хоггүй улаан гом аян амжилттай хэрэгжиж байна. Тус аяны онцлог гэвэл төрийн болон хувийн хвшлийн байгууллагууд нэг-нэгээ уриалан дуудаж улаан гом сумын нийт эзэмшлийн нэг талбай болон саадны хогийг цэвэрлэх ёстой бөгөөд энэ удаад мэргэжлийн хяналтын газрын дуудлагаар цогцлбор 2-р сургуулийн хамт олон наадмын талбай нь ойр орчмын 500 м газрын хогийг цэвэрлэлээ. Энэхүү цэвэрлэгээнд 100 гаруй багш ажилчид оролцсон юм. Харин дараагийн нийт эзэмшлийн талбай хогийг цэвэрлэх байгууллагаар хаан банкыг дуудаж байна. Манай зогсор 2-р сургуулийнхан бас нийтийн эзэмшлийн талбайг бас цэвэрлж байна. За ингээд улаан гом сумаас хоггүй улаан гом одоо аяныг өрнүүлээд одоо 2 сар гаруй болж байна. За энэ хугацаанд бол албан байгууллагууд нийтийн эзэмшлийн нэлээд талбайг бол цэвэрлсэн. За манай төрөнд бол одоо мэргэжлийн хяналтын газар нийтийн эзэмшлийн талбайгаа цэвэрлээд тэгээ манай одоо зогсор 2-р сургуулийг бол бас энэ ажилдаа өрөөлөн дуудсан байна. Ингээд мэргэжлийн хяналтын одоо өрөөлөн дуудснаар манай одоо сургуулийн хамт олон одоо нийтийн эзэмшлийн энэ талбайгаа цэвэрлээд ингээд дуусч байна. Тэгээ дараагийн одоо энэ бас хоггүй улаан гом ажлын хүрээнд энд одоо нийтийн эзэмшлийг цэвэрлэх ажилд за бидэнтэй бас хамтран ажилладаг курс зэрэгцээ хаан банкны хамт олныг бас өрөөлөн дуудаж байна. Ингээ бүгдээрээ бас хоггүй цэвэр оттой амьдарцгаая л гэж уриалъя. Бидний аяныг маань дэмжиж уриалгыг маань хүлээн авч тэгээд манай 4-р өгийн нутагт дэвсгэр наадмын талбай нүүрний хэсэг бөгөөд хамгийн их огтой баруун замаас урагшаа тэгээд энэ наадмын талбай нуур дэмцэг хүртэл нийтдээ бараг 2 км орчим газар тэгээд өргөнөөрөө бол бараг 400-500 м өргөн хэмжээтэй газрыг цэвэрлэж нэг машин хог гарч машин хогийн дорн хотогчлтын хогны машин ирж ачиж авж байгаад одоо би одоо багийн даргын хувьд бол манай нутагт дэвсгэрийн цэвэрлж өгсөнд одоо маш их баярлж байна. Ингээд цогцлоор 2-р сургуулийн хамт олонд
ажлын өндөр амжилт хүсье яриа. Энэхүү айлгад нэгдэж байгаа байгууллагууд нийгмийн үүргээ ухамсарлаж бусдыгаа манлайлан хоггүй хотод амьдрахын эхлэлийг давж өгч байгаа бөгөөд тааш бас энэхүү айлгад нэгдэж хогоо зориултын хогийн савнд хийж байхыг цослбор 2 дугаар сургуулийн хамт олон уриалж байна. Хоггүй орчинд амьдрах! Дараагийн мэдээ аймгийн боловсрол соёл урлагийн газраас зарласан боловсролын бүтээн сарын 1 хүрээнд хуваарийн дагуу аймгийн төвийн сургууль цэцэрлэгүүд 2016-аас 2017 оны хичээлийн жилийн тайлангаа тайлгнаж байгаа юм. Тэгвэл Чандмэр дахлах сургуулийн жил эцсийн тайлангийн үйл ажиллагаа болсон байна. 2016-аас 2017 оны хичээлийн жил ерөнхийдөө дуусах шатандаа орж, сургууль цэцэрлэгүүд жил эцсийн тайлангаа хуваарийн дагуу нийт эцэгчүүд болон аймгийн боловсрол соёл урлагийн газар, аймгийн засваргын тамгын газрын боловсролын асуудлаа хариуцсан хэлтсийн төлөөллүүдэд тайлгнаж, үр дүнгээ хилцэж байна. Тэгвэл Чандмэр дахлах сургуулийн багш сурагчид энэ хичээлийн жилд гаргасан амжилтууд хийж бүтээсэн зүйлсээ нээлттэй дэлгэн харууллаа. Чандмэр дахлах сургуулийн боловсролын хүртээмжийн тайлангийн үйл ажиллагаанд эцэгчүүд, боловсрол соёл урлагийн газрын мэргэжилтнүүд болон аймгийн засваргын тамгын газрын нийгмийн бодлогын хэлтсэн мэргэжилтнүүд оролцлоо. Тайланд дэлгэгдсэн бүтээлүүдийг харж байхад багш сурагчид гарын дорх материал ашиглан сандал ширээ болон бусад эд зүйс хийсэн байсан юм. Мөн түүнийг өдөр тутмын амьдралдаа хэрэглэж байгааг хэлж байсан юм а. Сургууль цэцэрлэгүүд маань боловсролын бүтээмж гэсэн сэдвээр жилийнхаа ажлын тайланг бол багш сурагчид нь багш нар нь юу заасан, сурагчид нь юу сурсан, энийг аваад эцэг эхчүүд тэгээд бүх нийт иргэдтэй тайлгнаж байгаамаа. Ингээд хуваарийн дагуу бүх сургууль цэцэрлэгүүд явж байна. Тэрүүчийн одоо 2 дахь өдрөөс эхэлсэн. Тэгээд өнөөдөр бол Чандмэр дахлах сургуулийн одоо боловсролын бүтээмж саяны хүрээнд хийсэн ажилдаа боловсрол соёл урлагийн газрын мэргэжилтнүүд улаан сумын удирдлагууд тэгээд аймгийн нийгмийн бодлогын хэлтсийн мэргэжилтнүүд бид ингээд ажилдаа танилцж байна. Тэгэхээр одоо 1 жилийн хугацаанд юу сурсан, юу бүтээсэн энэ бүх тайлангаа тавьж байгаа болохоор одоо хүүхдүүд маань их олон зүйлийг сурсан байна. Багш нар маань бас олон бүтээлч ажлыг хийсэн байна. Юмхнаар юм хийсэн байна. Энэ бүхэнтэй танилцаад бас сэтгэл өндөр байна. Сургуулиудын онцлог байдлуудыг, цэцэрлэгүүдийн онцлог байдлуудыг бид ингээд бие биеийн түгээн дэлгэрүүл, туршлага судлуулах, нийтийг хүртэл болгох ийм зорилготойгоор энэ ажлыг хийж байгаа. За манай сургууль өнөөдөр жилийн ажлын тайлан буюу боловсролын бүтээмж даягдсан хүрээний одоо хүрээнд 1 жилийн ажлын тайлангаа тавьж байна. За манай ажлын хүрээнд бол багш нар бол одоо хичээлийг хэрэгжүүлэх хийсэн одоо ажлынхаа одоо тарааж материал, тестүүд хийсэн одоо бүтээлүүдийн бүтээн гаргаж тавьсан байна. За мөн багш нарын боловсролын бүтээмж даягныг одоо ухтаад манайх бол колоны саваар 2 хүн дундаа одоо дотор байранд сандал хийж өгсөн байгаа. Дотор байрны хүүхдүүдэд одоо сандал хийж өгсөн байгаа. 2 хүн дундаа колоны сав ашиглаад мөн дугуугаар одоо сандал ширээгийг хойг хаягд ашиглах одоо ямар нэгэн мөнгө гаргахгүйгээр дандаа хог хаягд ашиглаж одоо ийм бүтээлүүдийг хийсэн байгаа. Бүтээлч тайны хүрээнд. За мөн манай сургуулийн одоо ийм одоо сонин одоо гарч байгаа. Одоо энэ алтан дод нэртэй сонингийг одоо ингэж гаргаж эцэгчүүдтэй одоо хүмүүс хүргэж байгаамаа. Сурагчид маань энэ сониндоо танилцах ёстой. Өнөөдөр Чандмэр дахлах сургуулийн тийм ээ тайлан одоо бүгд 1 жилийн хичээлийн жилийн тайлангийн үйл ажиллагаа явуулж байна. Эд эцэгчүүдтэй бас энэхүү тайлан юу бүтээсэн юм бэ? Сурагчид маань багш ажилчид маань ямар амжилт гаргасан юм бэ? Юу бүтээснээ бол тайлгнаж байна л да. Тэгэхээр таны хувьд сэтгэлээ хуваалцахгүй юу? Энэ үйл ажиллагаа юм байна. Нөө үйл ажиллагааны талаас сэтгэл өндөр байна. Энэ бүгдийнхээ тийсэн ажлаа тайлж өсөд бүтэн гаргаж дэлгэсэн байна энэ. Тэгээд одоо дээр нь одоо энэ алгоог сая товчхон нэлцүүлж та. Одоо дээр нь одоо урлагийн жоохон үйл ажиллагаа яваад ах шиг байна. Танай хэдэн хүүхэд энэ Чандмэр дахлах сургууль сурж байна? Чандмэр дахлах сургууль манай 2 хүүхэд сурч байгаа. Чандмэр дахлах сургуулийн багш сурагчид энэхүү 2016-аас 2017 оны хичээлийн жилээ амжилт бүтээлд өрн хөдөж байна. Сургууль цэцэрлэгүүдийн тайлангийн үеэр тэргуун туршлагуудыг сонгоовч цаашид аймгийн боловсролын салбарт хэрэгжүүлэх чухал ач холбогдолтой юм а. Дараагийн мэдээ Цогцолбор 1-р сургуулийн 1-р ангийн сурагчдын эцэгчүүдийн дунд гар бөмбөгийн тэмцээнийг зохион байгууллаа. Тэмцээнд эцэгчүүдийн 7 баг оролцсон байна.
Энэ жилийн цогцлбор 1-р сургуулийг 1-р ангийн 7 бүлгийн 263 сурагч төгснө. Тэгвэл цогцлбор 1-р сургуулийн багш тандаа баярлалаа. Энэ хүрээнд спортын аав ээжүүд гар бөмбөгийн тэмцээнийг өнгөрсөн амралтын өдрүүдэд цогцлбор 1-р сургуулийн спорт зааланд амжилттай зохион байгууллаа. Тус тэмцээнд 7 баг оролцсон байна. Цогцлбор 1-р сургуулийн 1-р ангийн сурагчид маань бүт зэрлэг тайланд өдөрлөг зохион байгуулах гэж байгаа. Тэр ажлынхаа хүрээнд бид нар 5 ажлыг төлөвлөсөн. Тэрний нэг маань өнөөдөр спортлог аав ээж тэмцээнийг зохион байгуулж байна. Багууд маш идэвхтэй хөгжин дэмжигчтэйгээ тэмцээн маань үргэлжилж байна. Мөн бүд сурлаа тайланд өдөрлөг маань 5 сарын 12-ны өдөр зохион байгуулагдана. Тэр өдөр сурагчид маань юу сурснаа эцэг эхчүүдэд тайлагнана. 7 бүлгийн 1-р ангид маань 7 бүлэг байгаа. 7 бүлгийн 263 суралцагч маань аймгийн хэмжээнд уншилсан олимпиаданд багаараа 2-р байрыг эзэлсэн. Тэр амжилтыг хүрэхэд нөлөөсөн сургуулийн хамт олон болон эцэг эхчүүд сурагчдад баярлалцсан талархснаа илэрхийлье. Энэ бас чөлөө цагаа боловсон өнгөрөөх зориулалтаар тийм ээ. За тэгээд бас багш нартаа маш их баярлалаа гэж хэлмээр байна. Хүүхдүүдэд маань одоо багш тандаа баярлалаа гэсэн 7 өдрийн аяны хүрээнд зохион байгуулагдж байгаа. Тэгээд хүүхдүүд маань үнэхээр одоо хүүхдүүдэд өнөөдөр бол цогцлбор 1-р сургуулийн 1-р ангийнх нь аймгийн олимпиаданд 2-р байранд орсон байгаа. Сургуулаараа тэгээд бас маш өндөр амжилттай явж байгаа. Ингээд багш нарт нь бүгдэнд нь баярлал талархснаа илэрхийлье. Бид бүхэн бас нэгэн бай ангиа төлөөлж миний зүгээс бас оролцож байгаа. За энэ тэмцээн уралдаанд бас идэвхтэй оролцож байгаа. Энэ тэмцээн уралдааныг зохион байгуулж байгаа 1-р 10 жилийн удирдлагууд багш нар цаашдынх нь ажил хөдөлмөрт бол өндрөөс өндөр амжилтыг хүсье өрөөё. Энэ өдрийн үйл ажиллагаанд бол эцэг эхчүүд маш идэвхтэй оролцож байна. Цогцлбор 1-р сургуулийн 1-р ангийн сурагчид хурдан тод уншиж сурсан бөгөөд хурдан уншлагын тэмцээнд багаараа аймагт 2-р байр эзэлсэн амжилттайгаар энэ жилийн жилээ дуусгаж байна.